Stepsis, I'm stuck. What you doing, stepsis? Юм шүү. Өөр нүдээ яаж харах? Зэмэн үсч ядаа. Юу яриад байгаа юм? Арай арай зүгээр л өнгөө унтаачтай. Яагаад гинэ? Яах вэ? Skill set. Яа. За, сайн байцгаана уу? Өнөө байна. Намка байна. За, тэгээ бид хоёр бүр аимшигтай сайн найзууд байгаа. За, тэгээд одоо бид хоёр амар олон жил найзалж байгаа. Тэгээд олон жилийн турш би бинээсээ нууж явсан юм аа энэ дээр гаргаж магадгүй юм аа. Үнэн төрх мөрхөн харагдав. Харцгаая. Сайн байна уу? Бэлгүүн байна. Сайн байцгаана уу? Гэлгүүдээ бид хоёр найзлаад нэг 7 жил хавцаа болж байна. Тэгээд нэг утганд байдаг багасаа. Тэгээд хамтраад бас ажил төрөл бизнес эрхэлдэг. Сайн байцгаана уу? Намайг Чингүн гэдэг. Аа тэгээд эмэгтэй найзтайгаа орж байна. Тэгээд найзтайгаа болохоор тултай болохоор 4 жил найзалж байгаа. Тийм. Тэгээд ингээд орж байна. Намайг болохоор Тул гэдэг. Миний хамгийн сайн найз Чингүн. Тийм. За, сайн байцгаана уу? Намайг Худам бэлтгэдэг. За, сайн байцгаана уу? Нанжд байна. Тэгээд бид хоёр 7 жил найзалж байгаа найзтай байна. Одоо 8 дахь жилдээ явж байгаа юм байна. Hi. Hi. Зэл Максимэ гэдэг. Тэгээд бид хоёр 4 жил одоо найзалж байгаа юм. Сайн найзууд. Байна. Тэний. Кони гэдэг ба шүү. За чи. Йоо. За лээс. За чи. Хоёулаа порнонд тоглох болвол ямар сэдвтэй байх байсан бэ? За Тэгэл- мэдэхгүй дээ. Гэхдээ тэгэл найзууд юм чи угаасаа Юу найзууд юм чи? Ямар ч одоо юу Үгүй чи тоглохгүй даа. тоглож Үу ёо. За за. Шүү яг цагаат л бол тэгэл тоглох байсан баг. Тань ямар сэдвтэй сэдвийг нь хэлэхгүй ингээд Хайр сууйс сурдаг хүн байна Хайр зөвхөн дурлал мурлалтай л авсан баг та. Эсвэл нэг тийм амар адармаатай. Нэ, чи миний ардаас Манай гүнэстэй X Max-тэй чи ингээ манай X Max-тэй удаж удацсан тийм Юу. юм. Тийм Тэгээд чи- зохиол мохиолтой. Аа fake tax. Юу ах гэсэн бол fuck. Тэгэл миний imagination нэр бол MILF stepson л ахсан. Би MILF чи stepson. Яа. Болтгүй stepson. Нэг охинтой тэгээд гурлаа threesome хийж үзүүлээ зүй гэж ярьсан юм байна. Тэгээд lesbian porn юм шүү гэсэн. Үгүй сэдв чинь бас өөр юм шүү. А тийм үү. Йоо. Stepsis, I'm stuck. What you doing, stepsis? Юм шүү. Миний ямар зан чамд хамгийн ядаргаатай байдаг вэ? Окей. За бэлгүүн болохоор чи болохоор яадаг гэж. Бэлгүүн болохоор жоохон хинэггүй талдаа. Юм нэг би болохоор ингээд амар бүх юм руу ингээд оролдох, бүх юм ингээд зэгцлэхгүй бол тайван байж чаддаг. Бэлгүүн болохоор ингээд хайж. Компьютер компьютер тоглоо. Тэр намайг ядаргаатай сан. Амархан ингээд явж байгаад амархан юмнаас үүдчихдэг. Одоо нэг одоо юм ингээд хойлоо ингээд явж байгаа л юм хийж үздэг шүү Аа дээ. тийм. Тэнгүүд би хэлээл амар за энийг ингээд хийж үзэнгүү тоолн нэр сонирхолтой санагдаад бид хоёр ер нь энийг ингээд удаа ингээд бараг хамт ингээд хобби болох бах маа гэх одоо учаа дараа нь дахиад турших юм бол наа чи нэх гой байгаагүй шүү дээ. Тэгэл тийш тасагдчих. Түргэн ууртай. Айгүй юм дээр түргэн ууртай. Тэгээд уур нас нэг хэсэгтэй гарахтай. Дараа нэг юм бодож идэв. Тэр нь л жоохон ядраад. Бусдаар бол төгсчтэй. Нэг чалчгаараа бүр ингээд зогсолтгүй чалчаад байдаг. Тэр нь юм аа гэл. өөр ч нэг гайгүй шүү дээ. Чарлал дуулдаг амар лайт байдаг. Тэгэл өөрөө ингээл яг гой дуулдаг л та миний найз. Гэтэ амар жоохон чарлаа. Жоохон ингээд чарлж дуулдаг. Орилдог. Тэр нь жоохон төвөгтэй ядаргатай. Тэгээ болжооч гэх тэгэнгүүт ингээд юу ч ан чи юм гой дуулж байгаа чи чи гээ тийш орилдоолгүй гэж яваад дуулал яваад. Тэр нь жоохон төвөгтэй. Миний царайнаас нэг юмыг өөрчил гэвэл юуг өөрчлөх вэ? Яагаад гинэ? Би арсаа ч гой цэвэрхэн болгоор байна. Арсаа агчлаа. Би яг өөрчлөмөргүй л л да. Намка жоохон хамрандаа дургүй байхгүй юу? Тэгээд Намкагийн хамрыг нь өөрчлөөд өгчий. Өөрөө сахлан амар гоо тэрэндээ дургу. Шахлын нугалдаггүй юм найзаа. Нүд нүдийн жоохон томруулах. Хамрыг нь өөрчлөө. Яагаад аа? Уусаа энэ өөрөө хамрандаа жоон дургүй байхгүй юу? Тийм, Бан шиг хамартай гэдэг тахгүй өөрийгөө. Тэгэл Боломжин гараад ирэл. тусаалаа. Can't get you off my mind. Those little things you do, so sexy, it's a crime, darling. I'm so into you, and when you're not around, that's when my sun goes down. You are the sunshine in my life. Чамд хэдэн төгрөг өгвөл надтай унтах вэ? Эсвэл чамд юу өгвөл? Тэгэхгүй надад ийм бэлэг хэрэгтэй үйл яа би унтаж болох юм байна. Чамд ингээд юм уу? Байраа өгөл унтъя л та. Ободо. Абууд энэ дээр унтах юм байна. Нэг 10 сая доллар дээр бол бодно. Бодно. 10 сая доллар. Чигт яг яг унтах вэ гэх юм уу? Би л 11 сая. Энэгүй л юм ахгүй. За үнэ. Арай арай зүгээр л өнгө унтаачтай. Гэ тэр чинь бас би чинь бас ингээд Үнэлмээр шүү. өөрийгөө үнэлмээр шүү дээ. Нэг гэр юм л. За хоёр гэр хийхгүй. Хоёр гэр. За. За уруулаа дээр. Аа миний уруул дээр үс эсэл хийдэг юм нэ. Үнсчдэг гэж аа. Уус үнсдэг аа шүү. Жаа би яг багшлаа ихтэй. Үнсчгүй нэ. Үгүй айгу. Үнсэхгүй. Чаваа хийгээд заац. Мага бүтэн дуустал юм шүү. Болоогүй найз. Мач мөн найз юмс мэт л да. Ээ бүр. Янз юм шүү. Залгиж чадахгүй наа. Яаж ч халуунаа одоо мэдж чаддаг. Манай баярлаа. Үнсэн шүү дээ. За үс. За. За. Зэмэн үсч яа. Юу яриад байгаа юм? За үнсэлцэгч нэр чинь үнсч яа. Юу солиод уруул дээр шүү дээ. Санаанд тэгэл ингээл яац шүргцэл юм шиг л тэгэл. Тэр дээр мань идэхгүй яа та. Би чи идчихлээ ганц идчих. Дэмэн идэхгүй. Яс ажиллаа. Бааш. Чи дүнсгэх юм уу? Йой, за за. За за. Чиний төлөө итгэсэн. Зэ. Айг. Юу гэсний чи гайгүй нөө. Йой, Хүй. Яа. хүүшээ. Йой. Оо. Би чагаа дарнаа гэдэг. Бид хоёрын хин нь илүү секстэй сайн гэж бодож байна вэ? Яагаад? За би бол сайн гэж бодож байна өөрийгөө. Яагаад гинэ? Энэ яах вэ? Skill set. Яа. Би Яагаад? нас ах болохоор юм л. Би бас чаваа хэлээ гэж бодсон шүү дээ. Угаасаа. Тэгээ угаасаа. Ойлгомжтой Тэгээ шүү дээ. угаасаа би дандаа дандаа чаваас ер нь л зөвлөгөө авдаг шүү дээ. Чи дандаа зөв зөвлөгөө авчихсан юм. Дандаа л өвчтэй гэж. Тий, тэгэл миний өмнө ерөөсөө огт хийж байгаагүй өөрт өөр хийх бүр бодож байгаагүй. Өмнөдөө ингээд би зүгээр регулэр ингээд аа Аль хэдийн хийцэн байна. Нилээд хийцэн. тий, Тэнгүүт би угаасаа ингээд за за би угаасаа л муу юм байна. А мэдээж бол хоёулаа сайн гэж. Тэгээд юу юм да нөгөө бас нөгөө хүнийх нь таашаалаас хамаархал юм. Хэрвээ жоохон нөгөө нэг садис мэдээс талтай бол ялч би сайн. Тэгээд тийм манай хүн бол яг надаас яриад хамаатай. Тэрийг бол мэднэ. За тийм байна. Өөрийгөө мэгтэж байгаа юм шиг л дээ. Оо. Яа за за. За тэг үнэ юм уу? яа? Хэлмээргүй байна. За идчихээ. зээ Оо Бантаад идчихээ. байна. Баял амттай үнэрт чинь гэхгүй. Тэрсээ бараг сая хэвцээ шүү дээ. Би өөрийгөө гэлөө. Яг вахав. Үзчих юм уу? Одоо үзчих юм уу? Хэрвээ чиний сайн хүнд би дургу битгий харьц гэвэл чи харьцаагаа болох уу? Болохгүй хаа. Яа тэгэхээр чи тэгжлэхгүй болохоор. Тэр би угаасаа гэдэг шүү. Тэгжлэхгүй. Тийм. Тэгээд ер нь бол яг угаасаа тэр хүн таалагдахгүй юм гэсэн юм баг ярьдгүй шүү дээ. Тэгээд чамд ер нь ингээд тэгээд ер нь нөхдөд байсан шүү дээ. Тэгэл таалагдахгүйсэн ч гэсэн тэгээд окей угаасаа удахгүй удсан ч гэсэн тэгээд аль аль нь grow хийх байх гэж би боддог л байна. Тийм. Ер нь чиний юм дээр бол би зэрэг нүг хэлэхгүй байна. Би угаасаа тэгэл харьцдаггүй шүү дээ. Чи хийж л байсан да. Харьцахгүй. Угаасаа тэгээд чиний зүг байдیں۔ Тий. За яг хоо надад бас тэг яг бүр амар таалагдчихэв гэхгүй. Энэс бас жоохон би бас дургүй байвал тэг шууд л юм да. Ямар чи юу их чинь би тарьцаад явах чаа юм чи. Тийм. Чиний нэг бодол яг жоохон хамаатай гэхдээ нэг тусгаж авахгүй. Ер нь бол тийм тохиолдол гарахгүй байх гэж бодож байна. Бас би бол red flag-а харчаад бэлдэг хүн байгаа. Аа гэдэг нүггүй. Гэтэ бүр амар blinded болсон гэж ингээ хажуунаас юм хэлээд байвал consider хийх л. Тэг яг болох юм уу? Болно. За болж байна. Намайг өөр нүдээр харж нөхөрлөлөөс илүү хүсэж байсан уу? Үгүй. Өөр нүдээр яаж харах? No. Гүү штэ. Тэр чинь жинхэнэ галзуу амт тахгүй. Гүү гүү тийм байхгүй шүү дээ. Юу ярьж. Боломжгүй байх. Тийм байхгүй. Ста тийм байхгүй шүү. Намайг өөр нүдээр харж нөхөрлөлөөс илүү хүсэж байсан уу? Аа тийм хүсэж исэн. Аа хүсэж исэн. Шүү дээ. Тийм яг өөр нүдээр бол угаасаа харж исэн. Угаасаа Гэтэ дөнгөж найзалж тийм дөнгөж найзалж байхдаа зүгээр найзлал ямар гоё хүн бэ шууд найзлая гэж харах илүү яргууж байх юм бэ гэж харж байсан. Тийм. Тэгэл найзалсан шин үтсэн чи яг баг friend zone юм шүү. Friend zone бол best friend. Тэгээ тэр нь comfort zone байсан юм шүү. Тэр нь тэгсэн. Тийм. Өөр нүдээр харсан. За. Үгүй тийм байгаагүй уучлаарай. Тэгтээ уучлаарай. Can't get you off my mind. Those little things you do. So sexy, it's a crime. Darling, I'm so into you. And when you're not around, that's when my sun goes down. You are the sunshine in my life. Зүгээр та. Ингэлээ. За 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 за. За за. Баярлалаа. За, баярлалаа. Баярлалаа.